Сайн байцгаана уу зөвчтэй. Lifestyle нэвтрүүлэг маань эхэлж байна. Өнгөрсөн дугаар орой би та бүхэнд хипхопын тухай, хипхопын үүслийн талаар баг зэрэг мэдээллийг хүргэж бас цочод оруулж ярьсныг санаж байгаа. Үйл энхүү нэвтрүүлгийнхаа үргэлжлэг та бүхэн хөрөх гэж байна. Lifestyle нэвтрүүлгээр яагаад хипхопыг танилцуулж байгаа юм бэ гэхээр хипхоп Монгол улсад яг хэдийд үүссэн юм. Тэр үеийн залуус маань яаж юу амьдрэх үүссэн юм? Яаж хөгжмөө сонсдог байсан юм? Яаж хувцалдаг байсан юм? Бидний амьдралын хим маяг ямар байсан юм гээл олон зүйлийг дурдах хэрэгтэй болно. Магадгүй хипхоп хөгжим гэдэг маань 90-аад оны сүүлийн 2000 оны хүүхэн залуучуудыг бол тэр жигт нь хамарч байсан, бас тодтолж байсан юм болоо. Нэвтрүүлгийг минь хүлээ авч үзнэ үү. Цэцэг анх хипхоп толбсон зүйл хамгийн анх хаанаас рэп хөгжмийг сонсчээ? Ягаад дурлав? Ягаад би ийм хөгжим хийгээс бодох болов? Амгийн ах би чинь дэр үчин дуулахаас илүү нэг бүжгэлдэг байсан шүү дээ. Урц болгон гүж одоо үнтий айл биш айл. Йоо байр болгол бүжгийн амтлагтай байсан шүү дээ. Найзд хорн нэлээл бүжгэлээ нэг топ 2 од болох хүслэн гэж адилхан хөдөлгөөн. Тэрнээс нэг хип хоп дуун дээр бүжгэлдэг байсан шүү дээ. Тэгэд л анх сонсч байсан л да. Тэгээ папа бэрмэр гэж нэг байдаг байсан шүү дээ. Тэр бэр Warren G Warren G гэх сонсдог байсан. Тэгэл яг тэгж дуулж ах чинь топ 2 эднес дээр хүмүүс дуулж эхэлчихсэн байхгүй тэр үе чинь одоо нөгөө тэрнээс арай өмнөх юм ч юм уу та нөгөө байлдан агуулгач бүлэг гээл ай стопийнхэн гээл тэгэл шууд тэрэнд дурлаал ямар гоё юм бэ гээл ядж яхад нөгөө тэр нь болохоор сонсоход амар хэцүү телевизэр гараад байдгүй эфемер яваад тэхүү хүн л хүн л болохоор нөгөө хорих тусан тэмүүл гэж байдж шүү дээ. Тэр шиг л ер нь тэгэл хорих тусан тэмүүлсээр гал хипхоп руу эцэг ихнэр ч гэсэн айгүй дургу байх үе байсан шүү дээ. Хамгийн их сонсч ирсэн зүйл Монголынх. Монголын юу вэ? Яг 98 ом гэхээр чинь би ч одоо 4-р анги. Тийм. Жохон байсан. Тийм, жохон байсан. Яг тэгэхээр тэр үед мэдээж яг нотир хамгийн ихдээ сонсч ирсэн. Тэгээд тэр нь юу байсан бэ? Нот мод гээл дуу мөнөд байдсан шүү дээ. Хипхоп үрд. Яг л тэр. Яг чинь тэгээд яг нэг тиймэрхүү сэдвийн дунд нийлүүл уртаасан. Тэгээд яг дараагийнх нь их юм бол Тупак нөгөө касетэн дээр All Eyes on Me гээд Double цомгийг ингээд касетэн дээр ингээд бичсэн. Тийм. CD яг харж ирчихсэн. Тийм. Би нөгөө аймгийн төв, би нөгөө ер нь Завхан аймаг их хоггүй. Аа за за. Тийм. Аймгийн төвийн дэлгүүрт орсон ч тийм бүх касетэндууд ингээд Тупакийн зурагтай. Аха. Би тэгэхэд нэг Тупакийг нэг мэддгүй байсан. Тэгэл яг аваас сонсон ч сонсоод яг тэгээ All Eyes on Me гэдэг яг энэ дунд маш дуртай болж исэн. Аха. Тэгэл яг нөгөө гадаадын Попо тэгж орж исэн. You know what? I bet you got it twisted. You don't know who to trust. So many player hating niggas trying to sound like us. Say they ready for the bump, but I don't think they know it. Straight to the depths of hell is where them cowards going. Well, all you steal down, nigga, holler when you see me and let these devils be sorry for the day. Байлдан дагуулагч гар гарцгүй хоёр бүлгийг сонсч анх хипхоп руу алтарч орж илээ. Бага анги таалбах гэж тийм. Тэгэл ер нь дунд ангиасаа дуулж эхэлсэн шүү дээ. Гэхдээ өөрөө биш нөгөө юу яаж эхлэв нэг урлагийн үзлэг мөслө тэ цэслэн мөслэн дээр тэ дуулан минь бүлгийн мэдчилгээ дээргээл тэгэл анхны дуунуудыг дуулж эхэлчихсэн. Тэр үед та анхны дуу чи иксэл байсан уу? Гэхдээ манай анхны дуу чи 9 бусын дуу хийжсэн юм. 4-5 дуу хийсний дараа иксэл гэдэг дуу гэдэг. Иксэл бол яг олон тань хийцсэн баг. Тэр нь бол яг бас гонгош шиг гэмтлийг харуулсан. Анхны дуу. Махачаамахаа машиныг милацгийн эсрэг хүнийг би цаацлан өөрийнх нь цаацлан зургийн зураа цаацлан түүэн Duen, na to tam tau duen. Duen, sind mach du mal Sachen. Duen. Duen, ich und tam tau duen. Duen. Тэр үед дууга хийж эхэлжсэн гэхээр одоо унтлахын хөрөнд ч хаач гэнэ нэг өрөндөө хийж эхэлжсэн гэж утсны шүүгэн дөө. Тий, хаах хөрөнд тий. Аха. За, анх бол майк микрофоноор дуулах ёстой гэдгийг мэдчихлээ лээ тий. Ямар студийн микрофон аваад тэгээд авсан чинь яаж бичих юм гэдэггүй тэгээд компьютерт олбохоор бас интерфейс хэлний маалддаг мэл. Тэрийг наавал явуулчихсан компьютертэйгээ холбосон. Тэгээд хоолоогоо авдаг болсон. Тэгэл энэ Монгол руу явуулаад мастер хийлгээл. Энэ анхны ганцаараа бичсэн дуу гэх юм бол энэ бол би миний пүүс гэдэг хоёр дуу. Чи нэг хоолонд ороход хэд өгдөг гэсэн бэ? 20,000 хаа.
шин цагаар амжилт өглөө тий. Тий цагаар нэг цагта бэлдэж бэлдэж нэг цагта амжилт хөстө. 7 ч юм байсан 2 ч юм байсан. Тэгэл би нэг одоо зургтаа зарж ирсэн. Зургтаа зараад 3 дуу бичиж илээ да. Ямарч нэг тийм болж ирсэн. Манай нэг пичээ зарж ирсэн. Бидний анх гарахт чи ийм сошиал медиа байгаагүй шүү дээ. Хай тав гэдэг юм чинь ч байгаагүй шүү. Бид чи яг л адилхан дуугаа тарах гал хэмэр явж илээс үү. Тийм. Тэгэл кабелийн телевиз сансар хиймэр гэсэн хоёр том үнцэн кабелийн телевиз байсан. UBS Music гэсэн хит байсан. Тэднэрээ л дуугаа тарах гал явж илээс үү. Хуурцгаа бариад шүү дээ. Одооныг шиг хард юм уу, флашин дээр хийгээд тийм баг шүү. Клипээ бариад яваагүй бид нар. Бид нар диви хэлсээ бариад явж ирсэн хөөхт. Тэгм болохоор энэ зовлон гол тодорхой хэмжээний мэднэ. Яг мэдээж бидний замыг бол засаад өгсөн байсан гэж хэлж болно. Тэр дээд үеийнхэн бол. Яг тэгвэл хипхопыг хүлийн зөвшөөрсөн байсан юм байхгүй юу. Тэр үед нөгөө яг дууны яг технологи явж шүү дээ. Дуу чанаргүй байсан. Ер нь тэгэл тийм баг. Баг чихгүн сонсогдсон. Чанаргүй гэдэг нь мэдэгддэг. Дууралт гээл тэгээд юм байхаас ч аргагүй. Яг л үүнд тэр үүсэл байсан учраас. Сүүл холбол толгой холболт гэж байна. Сүүл бол гэдэг нь болохоор яг нь Rhyme гээл. Rhyme гээл байгаа шүү дээ. Миний хувьд бол бүх дууныхоо үе сүүл холбох гэж л үздэг л дээ. Надаа бол тэр нь айгүй гой сонсогддог байхгүй. Юу хэдээ бас хип хоп сонсохдоо үс мэдж л байгаа бах. Үлээ их сүүл холбодог. Толгой холны холбоод гэдэг. Толгой холбоо нь гэхэл яг ихний үсгэн л яриад байгаа юм л да. Одоо юу гэдгийг хаалга гээл тэгсэн мэл тий хаалга яасан юм хаалаа дүнгуутай харин гээл да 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 яалаа гээл тий тэгэхээр одоо тэмхүү толгой олбох сүүл олбох гэдэг нь тиймэрхүү л гэж байна. Ямар ч бид төпекийн дуунд ярс мэдсэн анзаарсан тий нөө төгсөлийн өгнүүд нэг адилхан байгаад байна гэдэг анзаарсан. Тэгээ би бас мэдээж яг тийм ойлголттой болохоор одоо яг төгсөлийн үгийг бас яг хамгийн анх үгийг бичгтээ төгсөлийн үг нь адилхан байхаар гэж бичдэг байсан. Тэгээд би бас нэг зүйлийг дурдмаар татар амтлагийг татар амтлаг райм гэдэг зүйлийг бас нэлээд яг бас нэг төвшөнд авчихсан гэж үздэг. Татарыг сонсдог байсан юм байна шүү дээ. Сонсно. Татарч татарыг сонсдгоо хүн гэж баг байгаагүй шүү дээ. Нэг бүр ингэ дээдэлсэн байсан шүү дээ Монгол улсыг тий? Өөр амтлаг байгаагүй. Яг татар яг мандчих үед. Сүүл холболт хийх гэж хагаад өөрийнхөө илэрхийлэх гэж байгаа үзэл бодлыг эргүүлээч. Аа. Яг нэг жишээ байна л да. Яг нэрийн дуртаач яг. Тэгээ би чамаа гэдэг хайрын дуу юм шиг байна. Аа. Нэгдүгээрт өөрөө сэдвэнч буруу, хоёрдугаарт илэрхийлж байгаа үг буруу. Би чамааг өдөрч нэггүй бодондоо гэд хэлчихэж байгаа. Тэнгүүтээ дараагийнх нь мөрн чи минийх болохгүй бол би чамааг зодноо. Тэгээд нэг тиймэрхүү байна. Тим ингээд буруу алдаатай яагаад ч байж болохооргүй тийм юмнууд байсан. Одоо ч яриач тийм байхгүй л байх л та. Пүүз байсан. Пүүз тэгээд юм бэлтгэлийн өмд өмсдөг байсан. Тэгээд үдэн күртэг. Томгор үдэн күртэг. Тэгээд малгайтай цамц эсвэл юм свитер. Тэгээд юм малгай өмсөнгүүд малгай нөгөө гондом малгай гэж ярьдаг. Хойно ингээд боочдөг байсан. Тэгээд өмдөө ингэж татаж явдаг. Ахаа. Ингээд гара карманда гээд бэлтгэлийн өмд нэгдэг. Татаж явдаг. Тэгээд пүүз бол хамгийн чухал байсан тэр үеч. Үүл зүнгүү пүүз өмсдөг байсан. Хүний нэрээр нь шуур пүүзээр нэрдэг байсан. Одоо тэр үеийнхэн пүүзэ виста авах гэж юм уу эсвэл хороолуулсан одоо тийм виста тийм виста гүвөө гэж бүр алдартай байсан. Тэр хоорондоо солилцдог байсан. Хороолынхан ирж хоорондоо пүүз солилцоо. Бидний хувьд нэг пүүз мүүз нэг чухал байгаагүй. Нэг нууц газар яг бидний хоцолдог байсан газар жи мэддэг. Бүр ингээд нэг ёоны подол руу ороод тинчээ нөгөө Америк руу харууд руу оч нийлүүлдэг. Эсвэл нөгөө одоо бүдүүн хүмүүс зориулсан тийм хувц маш хямдхнаар гаргадаг. Манай үндэстэн үйлдвэрлэлээ. Тийм, энд үйлдвэрлэдэг, гордокт үйлдвэрлэдэг байсан. Тэгээд тэрийг жи мэддэг. Тэгээд жи ингэдэ нэг тийм хүн амтнд нэг хилдэг байсан. Тэгээд бид нэр очиж маш хямдхнаар, маш олноор нь тийм хувц авдаг байсан. Тийм, тэгээд ер нь бол яг бидний стил одоо ингэ Timberland өмсцөн. Би бол нэг Timberland өмсдөг, Air Force өмсдөг. Тэгээд нөгөө одоо Gondom гэж ярьж байгаа шүү дээ. Gondom малгай өмсцөн. Gondom малгай өмсөн. Дотор нь юудэнтэй цанц өмсөн. Том бүдүүн гинж цун. Тийм л байсан. Маш том хувц өмсдөг байсан шүү дээ. Тэр хувц гоё. Vanquish их тавьжсэн саналыг ингээд бидний хэдэн жилээ болж байгаа. Энийг зүгээр яагаад ингээд тохиолдуулаад бидний энэ зүгээр хийж байгаа юм. Тэр мэдээллийг яг зүгээр DJ-гээр би дамжуулж авч байна л да. Тэгээд яг тэгэл яг сэдвээ тохирол. Тэгэл яг л тэгэл тэр зүйл байна. Үүрээ дошоо дуцаа гэдэг юм тий. Тэгж ойлгоо. Тэгээ одоо дош тий. Хүүд гэдэг чинь нэг их яг дош өөр их юм л.
Орчин эн бол бидний хүн бүгд цогта төрчөсөн хүмүүс сонсчин эн бол бидний хүн. Энэ үеэс хойш хагалтаач юм уу дис гэдэг зүйлийг та нарын сонсогчд их мэддэг болж эхэлсэн. Тий. За жи. Цэцээ бэлтгэл илүү их мэддэг. Тий. Тэгэд яг ингээд би өөрөө сонсч үзсэн ихтэй. Тэнгүүт би нэг шууд ингээл амьдрал газраар эсвэл би хаагаар юм ч юм дөрмжлол эхэлсэн. Тийм их ялгаа байсан юм. Амьдрэх орчноор ч юм. Ялгаа байсан. Үзэл бодол төр хамгийн эхлээд үзэл бодол гэж хэлнэ. Үзэл бодол төр хамгийн эхлээд асуудал гарч байгаа хөөхгүй. Одоо хотын төвд өссөн хүн арай өөр үзэл бодолтой байна. Байдаг байсан. Одоо ч тиймэрхүү зүйл бас байгаа. Анзаарэгддэг. Гэтэ мэдээж багассан. Тэгэд гэр оролдсон гэхээр одоо жоохон тийм танхайдуу те жоохон гимт хэрэг хийдэг. Бохор. Тийм ядуу гэдэг тийм ойлголттой. Үнэхээр тийм байсан юм уу үст? Үгүй. Бүх хүмүүс одоо тийм биш шүү дээ. Тэгэл Улаанбаатарын хэдэн юм юу лээ те. Тэгэл яг зүгээр бид нэг жий оролд гэдээ дуулаад бид нар хотын төв гэж дуулаад хотын төв л чухал. Яг тэгвэл хотын төв бэжж баг Улаанбаатарын иргэн гэж хэлэгдэн гэж баг хэлж ийсэн. Яг дэрийг дууны өнгө хэсэг. Тийм мэдээж өмөр нь шүү дээ. Амьдэрдэг орчноо тэнцээ өгчнөө олон хүмүүс амьдарч байгаа. Тэдний өмнөөс үг хэлэх хэрэгтэй. Ингээл ерөнхийдөө яг нөгөө зөрчилтөний нүсэд эхэлчихэж байгаа юм л да. Миний үсэн хотын төв, чиний үсэн чи хороод Майнкрафт талтж байгаа хашаанд очиж багвай хотод 21-р зуун шавч чиний төвлөд болохгүй. Хоёрын хооронд гомэн дүн туркан яг үстэй болохгүй. Хипхоп цохолын дуу, тэр болохгүй сагийн дуу. Харин үхтэй гомод унаад тагс сагийн дуу. Та нарын дээд үеийнхээ ярихаараа бид нэгэ хоорондоо бие нэг ингээд нууцх маягаарч юм уу? Далд утгатайгаар ингээд хилдэг нэг тийм байсан. Шууд хилдэг баггүй. Одооныхан бол арай тийм бүдүүлэгч юм уу? Тэгж хилж байгаа л да. Бүдүүл шууд шууд хилээд нэгээгээ бүр ингээд давж арах гад харааж өрөөгөө янз болох юм байна. Зөв яах вэ? Би хагаранд оромжлох эсвэл амьдрч үссэн газраар шинэ одоо гарч ирж байгаа юм чинь мэдээж хууч үе хөндлөн тэ бэлэн хоол бэлтэж өгсөн. Тэгээ тэр сайхан үлдээс юм нь бол мэдээж сайжруулж авч яв чижил одоо гарч ийн штэ. Тийм болохоор яг биднээсээ дис хоорондоо хэрэлдэл биф хэл ирээд байгаа тэ. Тэрг бол биднээс бол арай дараачийн төвшөндөө наваачиж тавьсан юм болол гэж бодчих. Тэр үед бас магадгүй зөрөг байгааг гэж болно штэ. Минийх бол зөвхөн хариу төдий л юм. Тэрнээс би нэг хүн айдл уу нэг төрүүлж бүрүүлж гар уруудалаас юм бол байхгүй. Энэ рэперүүд үнэхээр рэпер байж чаддаг л үү? Чадж байгаа л байлгүй. Орчин орчиндо тэр өөрөө өөрийнхөө хүмүүсийг бүрдүүлсэн л байгаа байлгүй. Чадж байгаа л гэж үзэл үдсний үндсэн дээр одоо хүртэл хийсээр яваа байлгүй. Цэцэг гадаа гялалцсан, доторош бас гялалцсан. Царай муутай цахим багт. Гялалцсан. Бүгд бидний чиний хувц бүчгэр бас хийвтэ. Би Монгол рэпер гэстэ чи гадаа хийвтэ. Тэр бол би дүгнэгч нь биш л дээ. Яагаад тэр би ингээд югдчих яа ингээд адилхан ингээ хийгээ явж ийж ингээл а тэр бол ийм би бол ийм гэд. Манай яг хипхоп дунд тим амар анзаардаг байхгүй. Аха. Би лаг энэ бол мья. Одоо баг те энэ Монголын хипхоп сонсох юм алга одоо л би хийнэ гэл. Заавал бусдыгаа тэгж үүсгэдэг те. Шаардлага байна. Багт 10 жилийн өмнөөс мэлт. Одоо тийм байр багс юм шиг. Ганц нэг ажиглагч л. Тэр жоохон харамсмаар л байт тий. Аа. Бараг амьдралдаа ганц удаа хийсэн дис. За. Ганцхан дис. Vanquish, Opposite, TJ. Хамтцсан нэг дис үү тий. Их юм хийсэн шиг таснаа түрүүлж бүгд талхан. Чиний цанаас хүчтэй цуугаар ирээд жоо талхан. Бидний сүм байсан зүйлээ бүгд үсгэн. Хорвоо төндөр дутах юм шиг өргөд үсгэн. Гэхдээ гис болсон гис ботч байла. Түмсгүүдөө төөрч удах нар олдож байла. Хаач таарсан бүтээн би хари шанаг. Хараад гэж юу хий хий чи хари чамаг. Тий, одоо тий. Үзэл бодол. Тий, тэрийг нэг нуугаад явах хэрэгтэй юм шигтэй. Тийм болж исэн. Үзэл бодлоос ч юм эсвэл зүгээр заа яг тухайн би бол тэрийг бол яг тухайн үеийн эмоциг заан характераас болсон гэж үзэж байгаа. Түмс нэг үзэл бодол төрних тиймэрхүү зүйл байгаагүй. Зүгээр л Америк
рэп, тэгээ гудамжтай харуудын тэр дизелтэй хоорондоо олон үндэстэн байгаа Макс гэдэг юм уу хаа. Хоорондоо дизелч бие нэг өдөө хатгаж өнг арьс өнг ялгуурладаг ухсаа гарлаар ялгуурладаг юм шууд Монголд туулаад аваад ирсэн. Энэ Монголд нэг талаараа зохицохгүй гэхээ. Угаасаа л эн чинь биднес одоо манай ардын дуу биш шүү дээ. Угаасаа гадаадаас л гаралтай, харуудаас л гаралтай юм чинь. Бүгд л тэгэл хуулаад анх бүр аяын хуулаад гаргаж ирсэн шүү дээ. Тийм болохоор тэрнэр бол нэг DC-г анх шууд хуулаад гараад ирсэн гэж бол яг бол хоорондоо өрсөлдөж байгаа бол чөлөөтэй өрсөлдөлт бол багыг хэрүүл гэж хэлж байна шүү дээ. Тэр чинь. Яг зүгээр энэ бол таарахгүй зүйл бол бас биш. Би энийг хүлэн зөвшөөрнө. Би энийг одоо тэр юугаар нь хэлж байгааг те. Гэтэ би хүлэн зөвшөөрнө. Гэтэ би тийм хийхгүй. Одоо чи царим утаа чи намхан гэл те. Тэгж бол нэг би нэг хэлхийг хүсэхгүй. Зүгээр яг одоо чи нэг тиймэрхүү юм боддог. Наа ч надад таалагдахгүй байна. Би ийм юм хийжээ. Чамаг харъя. Чи юу хийж чадах юм? Гэж л би ер нь басан маягаар л ер нь хийнэ. Яг зүгээр яг Монголын хөрсөн дээр таарахгүй байна. Одоо түрүү ярьлаа шүү дээ. Хараг юм шиг өө юу юм байна гэл те. Яг тэр жоохон худлаа л да. Би нэг бол нэг тийм энийг чи beef гэж нэрлэдэг байхгүй юу? Одоо ингээд бивэндээ дургу, хоёр хүн бивэндээ DC гээд тэгээд энэ тийм таархаараа одоо би нэг үздэггүй болчдөг тий. Дандаа бив нэг эсрэг юм хийж идэг. Тэрийг beef гэж нэрлэдэг. Читэй яг уу? Юу ч болох шиг мэдэхгүй шүү дээ. Яг хэд бас эвгүй шүү дээ. Мэн хүмүүх хараа л тий. Тий. Тэгэхэд бол биднес би бинаа мэддэг л байсан. Уг нь бол тий. Хоорондоо юм яриад мэдвэсэ гэдэг талаар байна. Тэгээд яг хоорондоо хэрэлдээд яасан. Тэгээд миний зүгээс бол асуудал байхгүй тий. Үнэхээр мэдлэх юм бол мэдлэн. Яах юм бол яан асуудал байхгүй. Манай хүн бас хаяа нэг таарлц маралтгаараа 2-3 удаа таарлц л байсан л та. Тэгээд ер нь бол уур амьсгал бол эвгүй. Люминогийн тоглолт болж исэн. Люминогийн тоглолт болоод гадаа жи үүдэн дээр такс тасалж исэн байхгүй. Тэгээд би очиод найз зүйтэйгээ явжсэн л та. Тэг очоод за сайн байна уу та гэсэн юм. Яах вэ? Тэр бол нэг таагаар нь ёжилсан маягаар ч юм уу. Тэгээд яах вэ? Мэдээж тэр чинь надаас нас ахмаг хүн. Тэгээд дээрэс нь том битэй хүн тийм үстэй. Бас имэт юм бол бас магадлал бол өндөр байгаа байхгүй тий. Яах вэ? Тэг нама ингээд шилүү зүнс барьж байгаа байхгүй тий. За яасан гэсэн чи яасан мэдэхгүй байна. Би яг сайн санаж. Яасан мэдэхгүй байна гэж яах вэ? Яасан мэдэхгүй. Яасан хэлээс цааш үзээд байгаа байхгүй тий. Тэгэл тэргүй чинь хүм болгол мэдж байгаа шүү тий. Юу гот маа найзууд ирчих яах вэ? Ирээд за яагаад юу болоод юм болоо та. Тэгэл ийм сайхан хитнес ирэл, бааж хитнес ирэл. За болоо та нас хооронд адилхан юм хийж битийн гэж нэг тэр юм. Тэгэл тиймэр хүлцэл салсан. Хипхоп дуу учраас дуугаараа дамжуулж хилдэг. Түүнээс ши одоо годомжинд таарахаараа бас нэг тийж дэрийгэ гарахгүй ч юм уу тий. Би яг хипхоп зүйлийг хийж агаад хипхоп төр битэрэнд үзэл бодол таарахгүй учраас би хипхоп дуугаараа л илэрхийлнэ гэдэг бас байр суурьтай хүмүүс бас байж магадгүй. Энийг би бас буруудахгүй. Би Очро гэж анх туу гаргасан юм. Тэрэн дээр бол Кьюза MC гэж ах нарыг өөдөө хатгаалт явас тэр чинь нөгөө нэг тактик яваад байж шүү дээ. Өөрөө бас гар мэдрүүлэх юм хин хаанаас юу яриад байгаа. Тэр дунд нь бол G байсан л та. Ганц би G гэж яасан юм биш. MC Bentley MC Bentley would not spare people each man key. Бүхий олон багчуудаа жингээ цума жаламхаа. Бүхний төгшөлт түүхийг яд дуугаар суугаад үгээ цаа. Миний дуу ямарч байсан 2-4-7-аагүй. Хайрлуулаад байгаа бацаанууд энэ дунд орох болоогүй. Би бол рэпер биш, зүгээр ингийн нэг сонсож. Ирлийн түүхийг чинь эсрэг дахин зоо. Тэгэл сүүлдээ удажгаад нэг чи удажгаад Монгол рэпер гэдэг юм гэсэн л да. Тэрнээс хойш л тэгээд шууд. Тэрнээс хойш баг цагийн зайтай байна. Бараг өдрийн зайтай байна. Өдрийн зайтай нэг 3 өдөр л бивэн л байгаа дисэс тий. Тэр нь ямар учиртай юм? Нэгийг дийлэх зорилготой байсан. Хэрвээ тийм зориг байсан бол аль нь дийлсэн? Тэрийг бол сонсогчд л мэднэ шүү дээ. Аль нь дийлсэн? Сонсогчд л сонсоо. Ер нь янз бүрийн сонсон шүү дээ. Мэдээ чиг сонсдог чиг таашаад хүмүүс бол чиг дийлсэн л. Намайг таашаад хүмүүс л цэцээ ясал гэдэг. Тий. Гэтэ яах вэ? Энэ нь болохоор нэг юу л та. Нэх хип хопыг хоёр хуваах гэдэг юм шүү дээ. Тэгээд
диск хип хоп дуучин гэж байдгүй маа рэпер MC гэж байдгүй байх. За тийм л баг л та. Тийм тэр үнэн бах уу? Яагаад тэгвэл хип хоп бол үзэл бодлоо чөлөөтэй тунхагладаг болохоор тэрэн дээр заавал хүний хоёр хип хоп хийж байгаа хоёр хүний үзэл бодол заавал зөрчилдөж таар. Ягаад тэгвэл тэр хүм болгоо хэдэн дээр бүүн чинь шал өөр хүмүүс байгаа шүү дээ. За хамгийн анх 2006 онд олныг хамарсан DC-г бол хамтлагаас хамгийн түрүүнд би анхаарал хийжсэн. Сайн юм уу юу гэдэг дүү. Би тухай үед надтай мөр зэрэгцэж хип хопыг буруугаар хийжсэн 20 гаруй хамтлаг дуучдыг би илэр хүмжилсэн. Тэр үед яг тэ нөгөө хип хоп гэдэг нөгөө 10 дуу гаргахад аруулаа хайрын сэтгэвчтэй дууд болдог. Үзэл бодлоо буруу илэрхийлдэг тиймэрхүү хамтлаг дууч тэр үед маш их л байсан. Опозит энэрэл гээл тэгээ цэцэгийн хооронд ч гэсэн асуудал байсан. Асуудал байсан тийм. Ягаад гэсэн юм бэ? Яг тэр үед нүүр нүрэ хараагүй байсан. Яг би үгээс ингээд сонсохоор би эндээ гомрохсон ч юм уу юу. Гэтэ тэрийг бол яг энэрэл ихсэн хоцгой тийм. Юу нэг дуу дуулсан юм аа тэгсэн чинь би бүгд одоо юу гэхтээ 20 хүнд гайхвал та 20 хос бүцтэй биш энэ тэр юм яг л нэг дуу байсан. Дунгуут нь би шууд гантлагаас над руу яах гэж үлний хамтал дуу хийж байгаа надтай байгаад гурван хамт дуу хийж байхгүй. Тэгсэн чинь тэр дуун дээрээ тэгээд дуулцсан байхгүй. Дунгуут тэгэл миний уур урэл. Тэгэл нэг инэрлийг хаанаас нь шууд тэрэн дээр дислэл явуулсан чи инэрл уурлаад бус дислэл тэгээ. Тийм их хөл юм байна. Гэтэ яг энэ яг амьдрал дээр бас яахгүй тий уран бүтээлэрээ бас юу янаж байна л да. Дуугаараа бас хоорондоо юу яадаг. Тэгэл амьдрал дээр бол зүгээр тий. Гэтэ би энэ гомдоод байсан тий. Эмс ах махыг барьсан. Гомдоогүй. Тэгэл өдөр чинь одоо ойш тий. Эмс ах хитнэс л ийг бол би дийлжсэн шүү дээ. Миний MC Bentley нь бол бүх ич мэдлий эзэнтлий гэл тий. Тэгэд бол уулцгад бол амар кул байгаа хгүй тий. Юу ч болоогүй. Тэр чинь бас одоо би бас тэгж л бодох. Намаг ч гэсэн хүүхдүүд дийлжл байсан тий. Тэр үчин дийс нэг модон тайрын дуу шиг модонд орчихэд юм боддог байхгүй тий. Тэрэн дээр бол. Багдгүй хүүд чи хүүд гэдэг дуун дээр гардаг шиг буцаж нийлж юм хийх болов. Мэдгүй. Магадгүй. Яаж ч магадгүй. Тийм, магадгүй тийм бас байж магадгүй. Ямар нэгэн тийм одоо юу гарч ирээд те. Одоо тийм шалтгаан гарч ирж магадгүй шүү дээ. Тэгээд бас арай өөр юм боддог. Одоо ингэ нас явахаар ингэдэг гэдэг нь бас өөрөө бас мэдрээд байгаа хөөхгүй. Тэр зүйлээ нэг оймс илэхэд бас нэг ухаан суун гэл те. Бас тэрийг бас мэдэрж байгаа. Тийм болохоор юу ч бас болж магадгүй. Би тийм ирээдүйн талаар би тэтгэртэй би насан туршлагаа би өхөн өгтлээ би юм. Тэгээд яг угаасаа шаардлага байгаа юм. Нэг шаардлага байхгүй. Тий. Тий, өхөн өгтлээ. Тэгээд яг одоо бид нар тэгэхээр болох хэрэгтэй. Юг одоо бид нар л зам багчаа. Бисний зайл. Бүгд адилхан болоо багчаа шүү. Гай хамар ганган байхгүй бол биш. Монгол улс иргэн биш. Шинэ өдр гоё хүүз өмсөхгүй болчих юм биш тийм үү? Тэгээд энэ төөр явахдаа чи гоё машин шинтэй гоё машин байна. Жорд өмсөхтэй биш. Тэггүй болчих юм байна гэж. Тэгээд байгаа байхгүй. Улаан цам ярилцахад тэгдэг гэж юу? Үгүй зүгээр илэрхийлж санаа тийм байгаа штэ. Аха. Тэгээд би чамаг дуун дээр бол тийм гэдэг л да. Машин өмсөж би нэг явгын явж би чамаг дайрж алан да. Тийм л юм ярьж байгаа штэ. Магадгүй би буруу ярьж байгаа. Буруу бодож байгаа. Яг хөө би ч гэсэн та хоёрыг сонсогч штэ. Аха.
би хэрэглэгч. А тэгэхдээ энэ зүйл та хоёрын өдрийн зайтай гаргаж ирсэн тэр зүйл чинь та хоёрын рейтинг дээшлүүлсэн гэж би бодож байна. Аль аль нэг. Тэгээ бас бид хоёрынч биш юу хип хопын рейтингийг бас нэг шат тагсан ч юм уу яасан ч юм тийм болсон байна. Одоо аа ингэж гадны инструментал дээр одоо өөр өөр гадны репрайн хамтлаг дуучтай энэ дээр дуулсан байсан ч гэсэн одоо нэг хэлэх гээд байгаа санаа үзэл бодлын илэрхийлэл одоо тэр өвгнүүд маш чанартай байдаг гэсэн. Одоо болохоор хүмүүс одоо нэг жоохон хүмүүст хүрхийг маш их анхаардаг болсон. Одоо тийм үг ашиглавал би арай илүү хүмүүст хүрнэ. Тэгвэл намайг хүмүүс сонсно. Тийм үгийн сонголтын дээр маш анхаардаг болсон. Тэгэхээр нэг өвгөн чанаргүй болчиход байгаа хэрэг жоо даацгүй. Даацгүй болчиход байгаа. Гэтэ яг үргэлж утас санааг бол илэрхийлчихэж байгаа юм л да. Тэгээ би гудамжны яруу найр гэж хэлэх дуртай. Тэгээ энэ гудамжны яруу найргийн яг энэ даацсан яг байхгүй болчиход байгаа юм шиг санагддаг. Яг одоо нэг төрлийн зүйлийг зөөлөн үгээр илэрхийлвэл өөр юу гарна шүү дээ. Ойлголт төрн шүү дээ. Хүнд үгээр илэрхийлэх юм бол өөр ойлголт төрн. Гүнзгий үгээр илэрхийлэх юм бол бас өөр ойлголт хүнд тусна шүү дээ. Яг энэ дээр бас жоон чанаргүй болсон. Гэхдээ техник технологи студи хөв чанартай болсон. Одоо цэцэг төр бол улаан цагаан Тупаки хит мапын дуун дээр дуулчлаач бид хоёр. Хулгайч тэгээд яад ингээд дуулчлаач. Тийм тэр хамаагүй шүү дээ. Дуулаад эсвэл хүмүүс их зөндөө хүмүүс сонсдог л байж тэр дуу. Яа тэрдээ тэргүй хомс байсан чи бид түр хэлдэг шүү дээ. Нөгөө хамгийн гол юм чинь нөгөө хөгжим гээд тэр үед чинь хөгжим хийдэггүй маш ховор байлаа шүү дээ. Байхгүй хип хоп бөмбөр өрөөдөх юм байхгүй. Ах ваку шатлык хаан тоглолт хийж хамгийн анх онгоц шин тайзан дээр гарч ийн. Тайзан дээр бол хүмүүнлэгийн танилцуулах үйлчлэг дээр л гарч ирсэн юм байна. Тоо 4 оноо. Тийм арын хаалгаар огдолч байгаа юм шиг тэрнэр чи. Тэгээ хүн мэдхгүй 5 аваа 4 мөрөө он тухай. Тийм. Хүмүүнлэгийн танилцуулах үйлчлэг дээр таньдаг найзаараа гоож ийж гарч ирсэн. Тайзан дээр нөгөө барьцаалт нэг аль эсвэл ам зүрн эсвэл аянасаа зүрж явна гэх юм янз бүрийн асуудал үүдэх тийм. Эсвэл микрофон ажиллахгүй ч. Тэр үед чинь бол ерөн ихэнх нь ам байлдаг байсан шүү дээ. Ам бай гараал ер нь анх болхан барьчдаг л хэвчтэй. Өрчөө үед л нөө сонсогчд айгуу тийм шүлтүртэй болоод ам байрнгуут уурлдаг л болсон л доо. Тийм тийм. Орч үед бол тийм ам байрхад бол яг хаа мониторг бол амнаасаа зүрнэл. Айнаасаа зүрөөд тэгээд бас юу юм болоо л доо тийм. Вагуш танилцуулах дэвшлэгтэр гараад тэнд дүр авсан. Харин анх уу авч байгаагүй гууч гарчихсан. Баг мөнгө хөнгөө гараад хөнгөө алчарч байгаа шүү тийм. Тэгээд нөгөө хааж тогтоод халтуруулаад байдаг шүү. Тэр нь хэзээ нэс. За тэр үед бол би 8 он хүртэл бол ерөөсөө мэдэхгүй шүү тэрийг бол. Яг 5 он болоод гайгүй нэг хүнд мэдлэгдэл. Тэгэл манай ч хүүд мүүд гэлд дуулаад явсан. Тэр үе салтур хийдэлсэн юм шиг л тийм. Би бол байгаагүй тийм. Хүүд мүүд гэл энд ваку шавлаг дуулаад эхлэнгүүт нь мань юу гэж бодсон. Яг тийм бас тийм яа гэж бодсон. Тийм. Ерөнхийдөө бол бас хүн чинь нөгөө одоо юу гэдэг хар атаарх л биш тий цагаан атаарх л үгүй л тий хамт байсан хамтлагийнхан тэл го юм хийгээл ангууд би тэн тэгэл хөрхий шаналал өгдө. Тэгэл юм хэд тиймэрхүү болохоор л анх тууж эхэлчихсэн тий. Зарим бие нэг хип хоп рэпер гэл нэг нь нэгийг эсвэл үглэж байгаа нэгийг тэр бол рэпер биш арм би дуу чинь гэж хэлдэг. Яг тэр бол нөгөө хэцгий их нөгөө хайрын дуу дуулаад байгаа. Тэр буруу юм. За яг юм гэдэг чи би ч бас хайрын дод уулд штэй. Гэтэ юм гэдэг чи нөгөө бас нөгөө нэг юутай авах хэрэгтэй штэй. Цензурчтэй. Тэнцвэртэй авах хэрэгтэй. Гитрүүлээд дуулаад байгаа. Тэгэл бас нэг хайрын дод уусан чи хип хоп чинь бас гадаад хайрын дод нарч бас өөр штэй те. Нэг цаанаал нэг тийм уурын яруу найраг биш. Одоо юутын зүгээр энгийн үгээр. Данди рэпер. Данди бол рэпер штэй. Дандид маш их хайрын дод байдаг штэй. Данди бол маш их хайрын дод хийдэг. Тэг ин одоо 78 дуу байд шүү. Уг нь бол тий харин дуу бол миний бодлоор 78. Цомгийнхан баг 80% тий. Тэг би бас хилж лсэн л та хамтлагийнхын гүн тий. Хөшөө наан чи бас чи одоо ванку шиих тий. Бас уур амьсгал сонин болгоод гэж шүү. Болохгүй шүү гээл. Тэр ерөөхдөө бол одоо бол нэг тим жамер яагаад тахгүй байх л та. Яг хав тэрүүгээрээ бол бас олон хүн таашаасан тий. Олонд яасан. Тэг манай хүн бол CD гарах гэд нилээдэн дуу хийсэн. Тэр дунд завсраар нь яг хайрын дуунууд байсан. Тэр дуунууд нилээ хүнд хүрчин гутал одоо бас хүмүүст их ойлгоод ахшгүй л та. Надад чинь одоо одоо үүтийн бас залуучууд зөндөө ингээл гоё юм хэлсэн дуунууд байдаг. Тэднээс нь явдаг. Тэгээ яг нөгөө живтэр хэрэлцсэн. Хэрүүлэн хүмүүс сонссон. Дунгуутал ингээл хүмүүсийн толгойд хэрүүлч. Тэгэл тимирхүүл болохоор дандигийн үүд нь тийм л гэж боддоо шүү. Хайрын дуун яг явсан. Дунгуут
хүмүүс хүрсэн дунд тэр хүрээгүй дуу алталт нь байгаа. Өөрөө ганцаарчилж дууссан нэг 50 гаруй дуу байдг юм бэлээ. Тэндээс нэг 8 7 8 л хайранд байна. Яг нэг хүрсэн дуунууд нь маст хүрсэн дуу нэг хайран сэтгэлтэй байгаа. Тэгэхэр хүмүүс намайг хайранд дуулдаг гэж бодож байгаа. Яг зүгээр хип хоп сонсдог хүмүүс л миний босд сэтгэвэр тулсан дуунуудыг олоо сонсцсон байдаг. А яг маас нь намайг сайн мэдхгүй хүмүүс нь л өө ин чин гарсан дуу болгоно л хайранд байдаг шүү дээ. Маас нь нөгөө хайрын дууг нь хүлээгээд аваад илүү их нэг хандлттай ч гэдэг юм уу те. Тийм байдаг болохоор л тэгэж бодд. Хайрын дууны хип хоп сонссон та нарын зүгөө хайх үстэй хип хоп сонсоод хамгийн гоочны хөдөлгөө. Дандын уул нь бүх хайрын дуучдыг бүгдийн нэг нэгээр намдаг байсан хүн дандаа хараж өрөөж хип хоп дуулдаг байсан өөрөө сүйлүү дандаа хайр дуулдаг болчлоо. Энэ болж байгаа мүү гэдэг юм хүмүүс ярьдаг байхгүй. Тэр үл яг нэг сонсогчийн яг нэг боловсрал дээрээс нь шоу бизнес нэг жоохон мэдхгүй болохоор л тиймэрхүү юм ярьж байгаа байх л та. Би рэпер мөн гэж хэлнэ. Ямар дуу яг хин гэдгээс яг ямар дуу гаргаж ийн гэдэг юунаас штэ. Үнээр тэр хайрынхаа зүйлийг бодтой хайр штэ. Үнээс би одоо ингээд чи юувцсан чи би над хэцүү юм биш штэ тий. Яг ингээд би чамд хайртай. Би чамд үнэхээр би чамд эмгтэй биш, би чамд хайрлаж чадна. Тийм үг биш ч байгаа хүмүүс рэпүүд шүү дээ. Хайрын дуу хийж байгаа хүмүүс. Хүмүүст ингээд дундуур нь биш биш байхгүй. Чи яагаад хайрын дуу дуулдаг юм бэ гэхэл асуух. Надад сэтгүү үлтэйгээгүй шүү дээ. Тий. Одоо ингээд тэгсэн хайр, ингэсэн хайр, яасан дурлал, тэгсэн дурлал гэх. Зөндөөл тийм дуу. Муу чи бодчихсэн юм уу? Гэхдээ би ч бодоагүй л дээ. Зөв нэг бодох гэж оролдож үзэх юм бол ямар ч сэтгв байхгүй байхгүй. Бүр яасан юу бурхан мартсан дурлал мөрлөлчлүүд хин дууртал байт юм л шүү дээ. Тэгэхээр чи бүр бурхны хүртэл мартуулаад хийцэн байх гэдэг надад ямар сэтгэв үлдээ. Сүүлдээ трийг мэрийг ингээ томонд оруулаад 24 5 6 ч үлээний тийм дуумо хийцэн байт юм л. Ханх шүмний ханхтэй хашмаар өөдөг цонхоо цараг эрэлтэ амтда байсан сайхан дэрэл дуусан ч юу хацранаач хоосон бидний гэрэл зур. Зүгээр сүүлдээ ингээ томо одоо хизээ нэг хийм физикроо орох юм байгаа гэдэг. Сэтэн үлдээсэнгөө манд нь тий. А тэрээс ш миний бүх туу хайрын дуу штэ ер нь. Эн боосон бүдгээ гоотан ботон боосон шамбар зомби. Ятэн бүхний санаа миний нүдэс дөгс хоола. Гин чамай гомбол жоо. Ер нь бол давгүй давгүй хайрын дуунууд бас хийцэн байлээ шүү дээ. Бид нар бол рэп бол. Ягаад гэвэл бид нар бас хайрыг мэдэрсэн тэргээ цаасан дээр буулгаж гин хөгжимдөө уусгаад хийж чадчихна. Та боломжтой шууд нэг дуу хэлэхгүй хайрын дуу. Энэ таа л зүгээр гээ. Тэр бол юу гэдэг шүү дээ. Нэг зэминогийн нэг дуу байдсан шүү дээ. Аха. Одоо зэминод олон талаа баг. Тэгээ юу дээдэг даш дондогтой дуулцаа. Би ч хамаа хүлээж чадна. Насан туршлага гэдээ дуу байдаг. Юуник байна. Айс топын. Энэ миний хайр зэрэг тий. Уйлах ихгүй байр гэдэг шүү дээ. Тэр бас энэ бол бас үүлдэг дуу шүү дээ. Ванкуш цэцээ оппозит гэдэг. Жи. За рокет байр. Тэгвэл эдрээ хажуугаар бас нэг юм хамтлагуу тодорхой юм чинь байгаад байдаг байхгүй юу? Миний хэлэх гэдэг ойлгож байгаа. За. Мөнхи рэпээс эхлэе явах гэж юм. Адилхан рэп үү? Адилхан хип хоп дуулж байгаа. Тийм танай флаш гэдэг л байдаг шүү дээ. Тийм. Өөр л дөө. Өөр л дөө. Тийм өөр. Яг танаар гадуурхад юм. Гадуурхаад ахын байхгүй шүү дээ. Гадуурхаад ахын бид хийдэг хийдэг юм аа л хийдэг. Хүмүүс тэр сонсогч би ганцаараа жишээ гэдэг. Ер нь хүмүүс яхаа ингээл. Ерөөс гадуурхаад байгаа сонсогч. Яг яасан бэ юм бол юу яасан дүү минь яаж ингэж шүү дээ. Юу яасан байхгүй. Өөрсөн чи бобоо нэг дорлоо гэж. Кэрэт томд э дахад битгий дуудараа дахад битгий буувараа тэн гата тутдаг хуудараа энэ бацаа нуудыг бид гуруу өндөр уулын их зуруу уралдуулан үхрүүлэх хэд папа бацаа нэг тороо биднүсийг нөгөө ах гарч ирж байгаа шүү дээ биднүсийн үеийн гарч ирэхэд хип хоп маань яг юу болсон байсан бэ гэхэлэр тим хамтлагуудад хүч төр гараад ирсэн дандаа тим хайрын дууд болчих гэсэн ягаад тэд нэ тэгээд ийм айгүйх сонсогчтой байсан бэ Яг тэгэл тэр үйн л тийм л байсан гэх мэтээр. Хайрын дунд дуртайс юм хийж байгаа идэвхтэй хүмүүс л тийм байсан. Тэгээ биднийс үе гарч ирээл хоорондоо хэрэлдэл хараал хилдэг болол жинхэнэ хип хоп гэдэг чинь юм байт юм аа. Та нус хип хоп чинь юм бишээ. Тэгэл яг тэр үеэс хойш тэр хамтлагууд нь яг хоо бас орон зай багасаад биднийс орон зай хэссэн л гэж бодож байна шээ. Тэгээ орон зай багасаад багассан л та. Гэтэ тэдрийг рэп биш гэж хэлэх үү? Тэг би тэр цензурыг шууд яа. Миний хувьд бол бас хэцүү л дээ. Яг рэпер гэх юм бол
хэлбэр гэж болно хэлмээр үл. Заримных нь одоо жишээ нь одоо дуу дуулж ангууд үгийг нь одоо өөр хүн бичсэн жишээ шиг сони сони байдаг. Тэрийг бол рэп хүн бол мэд өөрөө ер нь бүх юмыг даач хийх хэрэгтэй. Одоо бүх юм ачиж ядаж үгэл бичих. Үг бол ядаж тийм байх. Үгээ өөрөө хөөсөх бодлыг бичих хэрэгтэй. Амгийн гол нь өөрөө үдэл бодлоо илэрхийлэхтэй. Яг тэгэж юу байх хэрэгтэй. Одоо юунд ч торолгүйгээр илэрхийлдэг байх хэрэгтэй. Энэ бол рэп хүний бас нэг чанар. Болохгүй гэж хэлсэн ч болдог юм гээд би зүрдэг хүн. Зураач хүн хизээч би зурха бодод зурдаг юм. Ингэдгээ мэдэж байгаач хин байж болох юм мэдэхгүй. Мэдэхгүй зүйлээ мэдэхгүй л гэж хэлнэчихгүй. Ард юм багш цаасан олон юм толгойд байгаач. Алхам дутанд ганц бодолгүй хүн шиг байгаач. Яг одоо нөгөө бас нэг одоо яг л хүмүүс бол нөгөө жинхэнэ хип-хоп гэж яриад байгаа шүү дээ. Хайрын дуу биш тийм биш. Шууд одоо хараалмаараа хэлдэг юм. Тим тал дээр нэг эмхтэй рэпрүүд бас арай байхгүй юм шүү тий. Одоо юм Мм. Тэгээ Жэни гэлээд NMN. Тэгэл бас бас эмхтэй дууч нас. Эмхтэй рэпер байдаг л та. Тэгээд бид нар яг хав нэг хөрхөн тунгийн тааруулалт болоод гэдэг юм шиг тийм. Жэни бас бас гайгүй тийм хип хоп тал руу гавс мэлэн болдог юм шиг ганц. Анхдагчуд яг хав Монгол хип хопыг үүсгэсэн. Аа тэдний ачаар ч юм уу одоо энэ рэп хөгжим явж байгаа Монгол. Аа тэгэнгүүт 3 дугаас эхлээд илүү мэрэгжлийн төвшнлөө орсон гэж ярьдаг. Аа. Та энэ дээр хэрэг санал хэлдэг үү? Аа, хоёр талтай л ярьж байгаа. Зарим нь болохоор яг мэрэгжлийн төвшнд болоогүй гэдэг ч юм уу. Аа, нөгөө зүг нь болохоор одоо бол мэрэгжлийн төвшнд болсон. Рэп гэдэг зүйл маш их ойрт чинь яг мэрэгжлийн төвшнд дэлхийн төвшнд. Тийм, юнхидээ бол тийм шүү дээ. Юм чинд хөгжөөл явж байгаа юм чинь мэдээж хөгжиж байгаа шүү дээ. Тийм. Дээр үйсээ бол аа. Одоо янз бүрийн эффектүүд байна тийм янз бүрийн эффект чопуудыг бас чадварлагаар ашиглаж байна. Тэгэл тэр сүүл холболт толгой холболт гээл дуун дээр ч ихсэн. Тийм. Бүгд юу чанартай болж байна гээл. Тийм тэгээ rhyme flow тийм их аа зүйлүүд бол одоо энэ бол гайгүй жигдэрэг энэ бол жигдэрсэн гэж хэлээд ээ тийм. Бусад рэпүүдтэйгээ яг одоогоор ямар харьцаатай вэ? Одоо жигээс өөр, opposite-аас өөр. Бусад одоо үеийнхэн юу? Тийм. Одоо энэ их харьцаад байхгүй шүү. Манку шигнтэйгээ харьцал, opposite-ийнтэй харьцал тэгэл өөр нэг хүмүүстэй. Featuring яагаад хийж болохгүй гэж. Одоо хүүдээс хоош ч юм уу тийм том юу гараагүй шүү. Олуулаа нисэн ч. Олуулаа нисэн нэг ад жаргал гээд хип хоп шүү юу гарсан шүү. Гүр гадаа тасгэрчлээс. Wanted a rap, rap champion. Matter what nobody do, baby, don't you know? I'm a rap champion. It's just a habit. Сонсогчдээ одоо бид нэс одоо юм дуу хийгээд нь штэ энд одоо ингээл дуу юм үйлдвэрлэлээ штэ тэгвэл сонсогч болохоор айгүй тийм боловсралтай болцсон хэвгүй те сонсоол ямар ч дуу хаанаас чи юм хулгаасан байх шууд олоод доороос нь яачдаг олчдаг тэгвэл баг мастер микс муу ах юм бол юм муу хийсэн байх гэл тэрийг мэдчихдэг болцсон тийм болохоор одоо сонсогчд болохоор юу сонс цэцэг дууг сонсдог хүмүүс бас багцсан юм миний дууг сонсож байгаа хүмүүс ерөөхдөө яг багцсан л юм шиг л шүү дээ. Коммершл бол байх зүйл. Тасаад байдаг уу? Надад оо. Коммершл гэж би хэлэхгүй. Жохон тийм мейнстрим юм гэдэг одоо юу зарчлах уу? Яг би макс хэмжээний хүнд юм хийж хагаад нэг жохон ингэж зөөлрүүлээд жохон медиум руугаа ороод тиймхүү дуум уу байгаа. Midnight гэл нэг тийм омонод юм уу байгаа. Би бас цаашдаа бас тийм хүн. Тийм доонууд бас жоохон ингэсэн доонууд бас тийм. Хамгийн доороос сүүлээ залууд тийм дэж бай. Хазаг чиг залуусын шитгэл хүндэж бай. Уул дүрм бүрдүүлээ читгэд шиндэж бай. Хугаа хосон гац түмэн сонгол тиндэж бай. Гэрхи тогтмол хоорог нарав зэлгүй үндэж бай. Хихи дүрийн гац мөн хаах читрөө биндэлж бай. Алхах гэж болонд хүн ирхи хүндэж бай. Надад буруу би ихтэй
өгцөг мөгцөг янз бүр юм дуулаад эмхтэн үний юу гэдэг эрхтэн юу бүх юмыг дуулаад ийм юм гарч ирж байна. Эндэр ямар бодолт байна? Эндэр бол зүйл гэж боддог шүү дээ. We be getting money, we be fucking hoes, we be chasing moolah, we be getting those, they already know, we be in the streets, no way songs, straight to the hits, straight to them pips, straight to the seats, on the hottest beats, we be rapping bitch, we be rapping click, we be trapping bitch. Охтуудын өвчин ганагаахта би хэмчин, дөвцгэн дөө анхаардаг охтуудын дэмжин, өгцэг сайхан бол надад хамаагүй мэмчин, өгцэг сайхан охин би зориулсан бэл бэнчин, өгцэг сайхан охтуудаа би таанарын усаа фэнчин. Өрөөнө хайцан байж өдөн, өрөө мэдээлгүй тайж өдөн, зүхэн мүн өөшө миний хүстай, өрөө мэгтай мэн байж өдөн, яд ичин ору, чэ ичин ару. Өрөөнө хайцан байж өдөн, өрөө мэдээлгүй тайж өдөн, зүхэн мүн өөшө миний хүстай, өрөө мэгтай мэн байж өдөн, яд ичин ору, чэ ичин ару. Энэ коммершл нь? За, ёстой. Commercial нь чинь commercial таных нь худалдааных нь гэж юу? Худалдааных талтай л орох л багтай. Тэ. Чичээ тэнд дуу. Худалдааны дуу юу? Би тэгээд. Тэ. Яг сүүлийн үед яг MC яг рэперүүд гарч ирээд байгаа нь бас үнэ. Яг энэ нь болохоор бас би зөв гэж бодож байна. Хамтлаг бол яг нэг юм доор нэгдээд менеджмент тэгээр одоо бүгд хамт ингэж явна гэсэн үг шүү дээ. Тэр нь яг хөө зөв зарим нэгэн байдлаар нөгөө багаар ажиллах тал дээр асуудалтай байж магадгүй гэж бодож байна. Тэгснээс зөв дан дангаараа ингэж явал бас амар. Чихэнд чихэр зүсэн чим байхгүй гудамж чиглээ дээрх залуу аманда гүнгийн дуайлж чимээ болтер дөрөн хүүхэнд нь бүгсэнийг хайлж чихэр биш амьдрал гордсон жалах нэг хараач гэрэл нэмээ чин тэтэн дарыг харуулъя ботлог бол брэнц хүүхэн норхо кармат нэгэд явуулъя мейк ап хийгээд мэдний таламсод өхөн болохгүй мэдчих юм уу гэрэл өмтөрхөд бидний дайлах зарим нэг хэсэг ил гарахгүй чи бүсэн азар хонгой мэн зарим нэг хүмүүс нэг гарахыг үсэрдэн үзэлдэл хонгой мэн эсрэг күфтэд татах хурлаг ама суудра хайрлах хурлаг яруу киноноос нууцаар суралцдаг өртөө дэх хүүхэн дээн чих хурлаг. Өртгөр үгээл нэ снэп бидр чи юм уу тийм амлагуудтайгаа хэрэг харьцаад байна. А тэднэстэй бол зүгээр л дээ. Маань дээдли үеийнхэн бас яах вэ? Угаса тэр үе чинь тийм л өстэй ахын дүүгээ жоохон ингэдэх те. Тийм тийм бол байна бэ хаа яах вэ? Энд тэнд бас ах нар тааралд бол бас ингэ л те. Тэнийг бол нэг өмцгөр хүлээж авдаг шүү дээ. Угаса тийм л орчинд үс юм чи те. Бид нэс тамхинд нэг үдгэлээсэн байна ах нарын. Тийм. Оо тийм мэдээж үзэл бодлоо солилцсон. Тэгэл бас заримдаа захиас хэлнэ. Одоо та нар Монголын хипхоп над бас нэг тийм байжсан. Та нар Монголын хипхоп хамт те. Одоо одоо Бээжин би ингээ Бээжин хөх хотмод ингээ Шинжаан Минжаанаар явжсэн л та. Тэгэхээр хамгийн ихдээ хувцсан дээр анхаараарай. Энэ бас нүүр цараа шүү гэл те. Тийм хүмүүс үүдээ бас хийж исэн. Хипхоп бол ер нь гоё хөгжиж байгаа. Тий. Тэгээд ерөнхийдөө энэ бол айгуу тийм арын хаалга байхгүй урлаг те. Хүмүүс л эднийг шүүж идэг те. Үнэхээр тэр өвцөг дуулаад байх гэж зарим хүмүүс уурлаад байгаа шүү дээ. Өвцөг дуулаад байх юм байж болохгүй. Хэд бол хүмүүс сонирхолтой сонсч л байхгүй. Сонсогчид тийм сонирхч чинь. Нав пүүс дуулаад байх гэж уурлаад гэсэн тийм сонирхот тийм сонсогч чинь. Сонирхч чинь. Одоо жи уу гэж дуулаад байх гэхэл гонгоч монголчууд чинь архин дуртай шүү дээ. Гэсэн үгтэйсэл архин дургу болмоор байгаа гэдэг сэтгэлийг төрүүлж байгаа болохоор тэр дуу үнэхээр өнөдөр хүмүүс явж чинь хурж чинь. Тийм болохоор хип хоп одоо уурлагт байгаа одоо хүмүүс өөрсдийнхөө бүгд л юма хийх хэрэгтэй. Хийгээлээ хийгээлээ тэрий чинь одоо арын хаалгаар одоо тэгж эфемер явуулдаг телевизэд өгдөг тийм бол өнгөрсөн. Тэгэл угаасаа л одоо сонсогч л тэрийг шүүн. Хин юм хийж чадчихын тэрийг сонсогч ч үгээл YouTube дээр view гэн хэсэг чинь тэрнээс л одоо ритм баг хавддаг болсон шүү дээ. Нэг нэнс шат хоёр хүн нэг нэнс шүү сакасто. Энэ зам болсон шүү дээм баэм баэм. Энэ чинь үүдээ тэрчлээ. Монголын дагаар rap rap chat chat. Мацгүй мацгүй бодод байдаг дүүний наа.
Ирэх үзэгчтэй лайфстайл нэвтрүүлэг маань та бүхэнд Монголд хип-хоп хөгжим хэрхэн үүссэн юм? За энэ үйлсэлтэйгээ хамт тэр үеийн залуус маань хэрхэн хувцалдаг байсан, амьдралын хэм маяг нь ямар байсан юм, хөгжмөө сонсгож яаж хөдөлмөрлөдөг байсныг та бүхэнд зөвлөхийг зорилоо. Би Улаанбаатарт хайртай. Хайртай. Би Улаанбаатарт хайртай. Хайртай.